2025 оны 12 сарын 31-ний өглөөний мэнд хүргье. 25 оны сүүлчийн өглөө байна. Тэгээ өнөөдөр бол хүмүүс энэ оныхаа ажлыг, ажил амьдралыг үнэлж, цэгнэлж дараа оныхоо төлөвлөгөөг гаргадаг, зорилгыг гаргадаг ийм өдөр болов гэж бодож байна. Тэгээд 2025 оны миний хувьд бол маш хариуцлагатай, тэгээд сайхан жил болж өнгөрлөө. Тэгээд 2025 онд алхаж, шогших үйлдэлийг дадуулсан байна. Бас нойр хоолондоо анхаарсан байна. Эрэлс хийдэг болсон байна. Мөн хувь хүний хөгжил болон бусдад туслахыг чармаасан ийм он жилүүд болж өнгөрсөн байна. Тэгээд та бүхэндээ бас өнөөдрийг, оны сүүлчийн өдрийг ингээд эрчимтэй, сайхан, үр бүтээлтэй, тэгээд өдөр өдрөөр ажил үйлсээ дүгнсэн, ирээдүгөө төлөвлөсөн тийм сайхан өдөр болж өнгөрнө гэж найдаж байна. Гэр бүлээрээ сайхан баярлаарай. Миний хувьд бас энэ 2025 он үнэхээр сайхан он байлаа. 2026 онд амжилт бүтээл, аз жаргал, эрүүл энхээр энх байж, амжилт бүтээлээр дүүрэн сайхан он болох болтугай гэж өрөөж байна. Та бүхэндээ улс их орон мөн ч гэсэн амар амгалан өсөж хөгжиж дэвтсэн ийм сайхан жил байх болтугай. Дэлхийн минь амар амгалан байх болтугай. Сансар гараг минь бүгдээрээ санаа зовох зүйлгүй амар тайван байх болтугай. Хамаг амьтан бурхан тэнгэр бүх ертөнцид маш их талархаж байна. Баярлалаа.